Та бүхэн зар мэдээ сонины редактод ирүүлсэн телевизийн зарууд, зар мэдээ цэгийн сайтад ирсэн онцлог зарууудыг танилцуулъя. Сургуулийн хоолны газар угаах зөөгч тоогооч ажил давна, хоол дотроос унааны мөнгө олгоно, хүүхдийн хоолны аяг угаан багаар ажиллана, ажлын 5 өдөртэй, яармагт гэртээ бол давуу тал болон доктор сууршилтад ажиллах сургаад ажил давна, утас 88-19-31-53, худалдагч ажил давна, брендинг дэлгүүр стандартын дагуу үйлчилгээ үзүүлэх үйлчилгээний байгууллагад ажиллаж байсан туршлагатай, доктор сууршилтад ажиллах харилцааны соёлтой, үнэн чухал хариуцлагатай, бусадтай хамтарч ажиллах чадвартай байх. Утас 99-8-2-15. Нягтлан ажил давна. Орон сууцны контакт ажиллаж байсан бол давуу тал болно. Хэрэглээний програмуудыг сайн ашигладаг байх. Татварын болон санхүүгийн тайлан баланс гаргаж байсан туршлагатай байх. Утас 91-15-41-18-24-48 гардаг сангийн сэлээсэр ажил давна. Утас 86-86-4-58. Сонгой архан дүүрэг нарангийн голд ховын цэцэрлэгт бүлгийн багш туслах багш тогооч ажил давна. Утас 88-11-80-8. Бүх үйлчилгээндээ ойрхон хотын төвөөс 10 км зайтай үйлчилгээний байр зарна. Утас 98-72-50. 330 м² үйлдвэрийн зориулалттай ажлын байр түрээслүүлнэ. 836 м² гадна талбайтай 380 вольтын тогтоо. Төвийн бохор өөрийн хутагтай байрны хэмжээ 22-10-16 м³. Утас 88-70-60. 270 м² үйлдвэрийн зориулалттай байр түрээслүүлнэ. 1065 м² гадна талбайтай 380 вольтын тогтоо. Төвийн бохор өөрийн хутагтай байрны хэмжээ 18-15-6 м³. Утас 88-70-60. 11-р хороолын орон сууцнуудын төвд байрлах дүрэн уул худалдааны төвийн хүнсний захад лангу павильон түрээслүүлнэ. Утас 94-55-33-88. Автомашин болон гэрээс 11-88-11 дугаар барьцаалан хурдан шуурхаа зээл олгоно. Mongolian Investment System компани. Утас 88-11-81-70-88-11-81-72. Хишиг бомбон инвест банк бол санхүүгийн байгууллага нь орон сууц офис үйлчилгээний байр 91-11 дугаар барьцаалан шуурхаа зээл олгоно. 3-3.5% хүүтэй. Утас 70-11-89-90. 99-4-76-56. 99-11-89-90. Орон сууц офис үйлчилгээний байр 91-11 дугаар барьцаалан шуурхаа зээл олгоно. 3-3.5% хүүтэй. Утас 99-4-76-56. Evolution Holding компани автомашин он харгалзахгүй барьцаалж шуурхаа зээл олгоно. Утас 88-20-43-53, 80-30-43-53. Дэлгэр султ компани автомашин болон бусад бүх төрлийн зээлийг 20 минутанд багтаан олгоно. Утас 88-75-33-37, 88-5-34-29, 70-43-44. Diamond Chair Bank бол санхүүгийн байгууллага нь орон сууц хашаа байшин автомашин 91-11-88-11 дугаар барьцаалсан 2.9-3.9% хүүтэй зээл олгоно. Утас 31-33-33, 90-79-99, 91-11-62-75. Флорестер автоломбард нь автомашин барьцаалсан зээл олгоно. Зээлийн хувь 3.5-6% хүүтэй. Хаяг Сапоро Борман Билдинг 411 тот. Утас 80-77-7-11, 80-77-19-76. Алтан Ох автоломбард нь бүх төрлийн автомашин механизм барьцаал зээл олгоно. Утас 99-99-50, 80-8-тэг-тэг-тэг-тэг. Кэш автоломбард нь автомашин барьцаалсан зээл олгоно. Утас 70-75-80-30-36. Үсхарва банк бус санхүүгийн байгууллага нь орон сууц хашаа байшин автомашин барьцаалсан зээл олгоно. Утас 76-11-77-99, 89-22-53-85. Сити Партнерс банк бус санхүүгийн байгууллага нь үл хөдлөх хөрөнгө барьцаалын шуурхаа зээл олгоно. Утас 94-288-99, 70-14-48-8. Тайхар Ундраг Инвест банк бус санхүүгийн байгууллага нь автомашин үл хөдлөх хөрөнгө уул уурхаан тоног төхөөрөмж барьцаалсан зээл олгоно. Утас 99-10-72-58, 89-11-1-1-1. Автомашин барьцаалсан шуурхаа зээл олгоно. Утас 88-4-22-22, 86-4-22-22. Ахин банк бус санхүүгийн байгууллага нь үл хөдлөх хөрөнгө автомашин орон сууц 91-11 дугаар барьцаалсан зээл олгоно. 2.9-4% хүүтэй. Утас 88-10-28-67, 99-99-35-20, 99-5-55-14, 70-18-70-8. Дотн Финанс банк бус санхүүгийн байгууллага нь автомашин орон сууц 99-11, 99-99-тэй дугаар барьцаалсан зээл олгоно. Утас 72-11-55, 88-11-34-57,
9-49-34-57. Автомашин болон 9-11-88-11-11 дугаар барьцаалан хурдан шуурхаа зээл олгоно. Mongolian Investment System компани. Хаягс Укхбаатарын талбайн урд Ар-Монгол Трэвэлийн 304 тод. Утас 8-11-81-70-8-11-81-72. Орлого нотлохгүй автомашин болон 9-11-88-91-99 дугаар барьцаалан шуурхаа зээл олгоно. Утас 8-8-2-25-36. Автомашин болон 9-11-тэй дугаар барьцаалан зээл олгоно. Мөн автомашины лизингийн зээл олгоно. Утас 8-56-58-58. Инвиси банк бол санхүүгийн байгууллага нь орон сууц автомашин барьцаалан зээлийг шуурхаа олгоно. Утас 7-11-7-85-99-19-10. Financial Triple Group банк бол санхүүгийн байгууллага нь орон сууц хашаа байшин автомашин барьцаалан зээл олгоно. Утас 7-16-10-14-14-99-72-79. Гигийн автоломбард нь автомашин барьцаалан зээл олгоно. Утас 8-44-67-67-67. Mongoro Matrix Ginkgo банк бол санхүүгийн байгууллага нь бизнесийн зээл, үйл хөдлөх барьцаалсан зээл, автолизинг 99-11 дугаар барьцаалсан зээл олгоно. Утас 99-748-4-94-29-77. Хаанд дүүргийн соёлын төвийн дэргэд тохлог 3 өөр орон сууц зарна. Утас 94-32-68. Нэгдүгээр хороолын 2 дугаар байранд 3 өөрө байр зарна. Утас 9-15-63-71. Баянзүрх дүүрэг Утаагүй ургах наран хороололд 62 метр квадрат 2 өрөө тавилгатай байр зарна. Утас 95-36-36. Олимп хотод 2018 оны 4-р улиралд ашиглалтанд орох орон сууцанда захиалга авч байна. 1 метр квадратын үнэ нь 2.4-3 сая төгрөг. Утас 9-5-95-99-8-37. Амар амгалан апартмент 3 хотхон 2019 оны 2-р улиралд ашиглалтанд орох 2709 метр квадратаас 6778 метр квадрат орон сууцанда захиалга авч эхэллээ. Жилийн 5% хүүтэй 10-15 жилийн хугацаатай байртай болох боломжийг танд санал болгож байна. Утас 88-10-82-86, 88-10-15-86. Дулаахан байр 3 хотхон 2018 оны 4-р улиралд ашиглалтанд орох 220 айлын орон сууцанда захиалга авч байна. Утас 95-2-88-88, 83-2-88-88, 83-2-88-88. Амар амгалан апартмент 2 хотхон захиалга авч байна. Урьдчилгаа 20-30% төлөөд жилийн 5% хүүтэй 10-15 жилийн хугацаатай байртай болох боломжийг олгож байна. Утас 88-10-82-86-88-89-87-88-10-15-86. Баянзүрх дүүргийн 8 дугаар хороо автоэврийн нэр шилжүүлэхийн баруун талд онцгой байдлын 63 дугаар ангийн хоон баригдаж буй орон сууцанд захиалга авч эхэллээ. Утас 82-66-88-82-77-88. Дэлгэрэх хотгонд 100% ашиглалтанд орсон байр цөөхөн үлдлээ. Утас 94-10-67-77-86-10-67-77. Зайсан Royal Town House хотхонд хаус зарна. 400 метр квадрат, утас 88-11-29-99-99-65-29-99. Төмөр замын удирдах газрын урд байрлалтай, лакшери загвараар засварлсан галтогоо тусдаа 4 өрөө байр үн тохирч зарна. Утас 9-11-42-52-99-6-42-52. Зайсан оргил худалдааны төвийн хажууд 1100 метр квадрат газартай 259 метр квадрат бие даасан 2 давхар хаус зарна. Утас 9-65-29-99-88-11-29-99. Төмөр замын аркта шар байранд хажуу өрөө түрээслүүлнэ. Утас 96-55-55-21. Нос бетон зурмгийн үйлдвэр нь М100-аас М500 маркийн баталгаа чанартай бетон зурмгийг таны захиалгаар хүссэн хэмжээгээр нийлүүлж байна. Чанартай төвхөн эдэр гам мэт бат бүх бетон үйлдвэрлэж түргэн шуурхаа үйлчилнэ. Утас 88-46-71-37-91-85-50-98-73-30. Газ сервис компани нь дуудлагын жолоолчийн үйлчилгээг 100% даатгалтай, туршлагатай, найдвартай, хувь хүний нууцын гэрээтэй хамт олон танд үйлчилж байна. Хот дотор 1 цагийн 100,000 төгрөг. Утас 8-87-19-50. Дуудлагаар компьютерийн засвар үйлчилгээг хийн, компьютер програм хангамт системийн зөвлөлт хийн, техник хангамжийн гэмтэл оншлон засварлан, оригинал програм хангамт лицензтэй вирусын програм суулгаж, сэлбэг хэрэгсэл нийлүүлнэ. Утас 9-75-78-11. Америк, Канада, Австрал, Япон, Герман, Унгар, Швед, Шенгений визний материал бүрдүүлэлт хийж элчинд хандна. Утас 9-75-21-38. IT-ист бэлдэн.
Та маш хурдан хугацаанд амжилт гаргаж чадна. Ухаалаг аргаар бэлтгэл хийдэг суралцах шин арга барилыг зааж өгнө. Шалгалт өгөх стратегид суралцна. Өөрийнхөө сул болон давуу талыг тань мэднэ. Групп болон ганцаарчлан сурах боломжтой. Байршил, байгалийн түүхэн музейн хойно, цэцэгэн офисын байр 300 тот, утас 9-27-440. Та бүхэн зар мэдээ сонин редакцид ирүүлсэн телевизийн зарууд, мөн зар мэдээ цэгийн сайтэд ирсэн ослох заруудыг танилцууллаа. Зарим бодит үнэг зарлуулсан байгууллага болон хувь хүмүүс бүрэн хариуцна.